За сайн байцгаана уу? Та бүхэн дисквер ангийн сурагчдын ажил мэргэжлийн чиг баримжаа олох үйл ажиллагаанд эцэгхийн үр оролцоог нэмэгдүүлэх талаар зөвлөгөөх гэж байна. Тэгэхээр хүний амьдралын хамгийн чухал сонголтуудын нэг бол мэргэжил сонголт байдаг. Тэгэхээр мэргэжил сонголтоо зөв сонгох юм бол тухайн хүүхдийн амьдралын чанарт нөлөөлөж зогсохгүй улс орны хөгжилд ч гэсэн сайнаар нөлөөлнө. Тэгэхээр сүүлийн жилүүдэд төлмөрийн зах зээл нэлээд нарийн төвөгтэй болж иргэдээс өндөр түвшний ур чадвар шаарддаг болоод байна. За Монгол улсын хөдөлмөрийн зах зээл дээр дээд боловсролтойч мэрэгжлийн ур чадваргүй ажилгүй иргэдийн тоо их байна. За ажил олгогчдын зүгээс дээд боловсролтой гэхээсээ илүү чадамжтай мэрэгжлийн ажилчид хэрэгтэй байна гэж тэмдэглэсэн байдаг. Статистик мэдээнээс мэдээгээр сүүлийн одоо жилүүдэд ажилгүйд нэлээд их нэмэгдэж байна. За дээд сургууль төгсөгчдийн ажил эрхлэлт хангалтгүй байна. За эзэмшсэн мэргэжлээрээ ажиллаж буй төгсөгчдийн тоо мөн хангалтгүй байна. Өөр одоо ажлын байранд одоо шилжиж байна гэх мэтчлэнгээр одоо нэлээд асуудлууд гарч байгаа нь ажил мэргэжлийн чиг баримжааг зохион байгуулах одоо нөхцөл бүрдээд байгаамаа. Тэгэхээр дээрх шалтгаанууд нь тухайн одоо сурагч нь тухайн одоо ажилдаа ажиллах сонирхолгүй байх, ур чадвар чадамжгүй байх. За тэгээ хөдөлмөрийн зах зээлийг судлаагүй зэрэгс ийм үр давар гараад байна. Тэгэхээр суралцагчдад ажил мэргэжлийн төлөвлөгөө хийх, ухаалаг шийдвэр гаргах шаардлагатай мэдээлэл зөвлөгөө өгөх, мэдлэг тусалцаа үзүүлэх тухай ойлголтыг ажил мэргэжлийн чиг баримжаа олох гэж гэдэг. Тэгэхээр сургуулийн төвшөнд бол сургуулийн удирдлагууд багш нар ажил мэргэжлийн чиг баримжааг зохион байгуулдаг. За үүндээ эцэгхийн оролцоог нэмэгдүүлэх нь илүү одоо үр дүнтэй байгааг сайн үйл ажиллагаатай сургуулийн туршлагаас харж байна. Тэгэхээр дээд боловсролтой хэдийч одоо иргэд ажилгүй байгаагийн үндсэн шалтгаан нь өөрсдийнх нь эсвэл эцэгхийн хийсэн одоо алдаатай сонголтууд байдаг гэж судлаачид үзсэн байдаг. За суралцагчид ажил мэргэжлээ сонгохдоо эцэг эхчүүдтэйгээ зөвлөдөг хэдиж эцэг эхчүүд маань энэ талын ойлголт нэлээд сул байгаа учраас зөв сонголт хийж чадахгүй байна. Иймд ажил мэргэжлийн чиг баримжааны үйл ажиллагаанд эцэг эхчүүдийн одоо ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх, за тэдний дэмжлэг оролцоог сайжруулах хэрэгтэй байна. За эцэг эхчүүдэд багш нарын зүгээс дараах одоо зөвлөгөөнүүдийг өгөөрэй. За сургуулиас зохион байгуулж байгаа ажил мэргэжлийн холбоотой уулзалт өдөрлөх сургалтанд байн оролцож байгаарай. За үйл ажиллагааг зохион байгуулахад нь бас сайн оролцож байгаарай. За сурагчдын гарын авлага ажил мэргэжлийн төлөвлөгөөний агуулгатай сайн танилцаж, сайн мэддэг байх хэрэгтэй. За хүүхдтэйгээ хамт одоо гарын авлагуудыг ажиллаарай. За ажил мэргэжлийн сорилыг ашиглаад хүүхдийнхээ одоо ажил сонгосон ажил мэргэжлийн шаардлагуудыг сайн мэдэж аваарай. За ажил мэргэжлийн холбоотой боловсрол сургалтын байгууллагуудын одоо боломжуудыг сайн судлаарай. За мөн энэ боловсрол сургалтын олон хувилбартай сонголтуудыг хийхэд бас хүүхдүүдэд туслана. За ажил мэргэжлийн холбоотой асуултууд хэрэг хүүхд чинь тавиул, хэрэг мэдхгүй бол шууд хэлэх хэрэггүй, олж мэдсний дараа тайлбарлаж хэлээрэй. За сургалтын талаар бол хамт судалж ирэл хайлт хийх нь илүү үр дүнтэй гэдгийг бас тайлбарлаарай. За хөдөлмөрийн зах зээлд боловсрол сургалтын талаар байдаг олон нийтийн мэдээллийн хэрэгслүүдийг сайн одоо сонсож мэдэх хэрэгтэй. За мөн одоо хүүхдийнхээ сонирхч ба ажил мэргэжлийн холбоотой байгууллагад очиж ажлын одоо нөхцөл орчинтой нь танилцуулах хэрэгтэй. За мөн сургалтын байгууллагатай танилцуулж суралцах одоо орчныг сайн тэрхтэйл одоо оюутны дотоод байр нь ямар юм. За мөн одоо гараад төгсөгчд нь ажлын байраар хэр хангагддгийг гэдэг зэргийг бол сайн судлах хэрэгтэй. За тэгээд цаашдын энэ ажил мэргэжлийн цаашдын төлөв нь ямар юм бэ? Одоо хөдөлмөрийн зах зээлд хэр одоо эрэлттэй нийлүүлэлттэй юм бэ гэдгийг сайн судлах хэрэгтэй. За эцэг эхчүүд хэдийгээр хүүхдтэй нэлээд анхаарал тавьдаг хэдий боловч яг ямар байр сууринаас хамтхаа мэдгүй байх тохиолдлууд их байна. Мөн ажил мэргэжлийг эртнээ сонгох хэрэгтэй гэдэг талын одоо мэдлэг мэдээлгүй байхаас шалтгаалаад
эсдэл ерөнхий шалгалтын онон дээр суурж одоо хүүхдийнхээ ирээдүйн ажил мэргэжлийг сонгоод байна гэдэг бол нэлээд одоо очир дутагдлаа юм аа. За эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ ажил одоо мэрэгжлийн хувьд ярихдаа эерэг болон сөрөг нөлөөллийг одоо өөрөө мэдлгүй бий болгоод байдаг. Жишээ нь шүүмжлэл сэтгэлгээгүй хүүхдийнхээ ярьж хүсэж байгаа зүйлийг байгаагаар нь хүлээн авч дэмжиж байгаа бол эерэг гэж ойлгож олно. Харин өөрийн үзэл бодлоо тулгах, бусдтай харьцуулах, хүс сонирхлын няцаа хайрахгүй байх зэрэг нь сөрөг одоо нөлөөлөл юм шүү. Тэгэхээр эцэг эхийн зүгээс бол хүүхдтэд хийж болох зүйлсийг бас сайн тайлбарлаарай. За хүүхдийнхэн хүсэл сонирхлын заавал асуугаараа. Хүүхд чи ирээдүйд одоо ямар ажил мэргэжилтэд алах гэж байгаа, ирээдүгээ хэрхэн төлөвлөсөн бэ гэдгийг одоо сонсох хэрэгтэй. За магадгүй өөрөө чинь хүсээгүй ажил мэргэжлэр өөрөө чинь сонирхлыг татаагүй ажил мэргэжлийг сонгосон бол үүн 50 хандаж хүүхдийнхэн хүсэл сонирхлыг нэгд тавиарай. Хүүхдийнхэн хүсэл сонирхлыг нэгд тавьж байгаа тохиолдолд бол мэдээж тэр хүүхдийн дараа шатны сургалтанд сайнаар нөлөөлнө, амжилттай суралцах үүд хаалга нээнэ. За тэгээд хүүхд толгон одоо авьяас чадвар, ур чадвар нь өөр өөр байдаг учраас хүүхдийн чинь сонгосон ур одоо ажил мэргэжил тэр хүүхдийн одоо ур чадварт нь тохирч байна уу гэдэгтэр судалж зөвлөөрөө. За мөн олон төрлийн ажил мэргэжлийн ертөнцийн талаар мэдээллийг олж хүүхдтэд бас танилцуулах хэрэгтэй. За мөн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг сайн сонсоорой. За яг одоо энэ цаг үед хэрэгцээтэй байгаа ажил болон боломжтой байгаа энэ ажил мэргэжил ирээдүйд илүүдэлтэй болохыг одоо үгүйсэхгүй техник технологи их хөгжиж байна. Тийм учраас үүнийгээ дагаад хүний гараар хийж болох зүйлсийг роботууд орлон хийдэг болоод байна. Энэ үүднээс одоо боломжгүй тохиолдол гарах учраас энийг сайн судлах хэрэгтэй. За тэгээд эцэг эхчүүд өөр одоо үлгэр дуурайл болж өөрт чинь одоо гарч байсан алдаа дутагдлыг зөвшөөрөн түүнийгээ сэрэмжлүүлэх амн ололт амжилт бол түүнийгээ хүүхдтэй танилцуулж байгаарай. За эцэг эхчүүдийн зүгээс бол альва гаргасан шийдвэрийг нь бити одоо зэмлэрээ. За зөв шийдвэр гаргахад нь чиглүүлж дэмжээрээ. За төвчээргүй хандаж бол болохгүй. Ер нь бол альва төвчээр гэдэг бол ямар ч одоо үйл ажиллагаа хийхэд сайн үр дүн авчирдаг. За тэгээ хүүхдэд нөлөөлөх гэж бити оролдорой. За дангаараа бити шийдвэр гаргах гэж оролдорой. Ер нь бол багштай, сурагчтай хамтын шийдвэр дээр гаргасан одоо сонголт үр дүнтэй шүү гэдгийг бол эцэг эхчүүдэд ойлгуулаарай. За ажил мэргэжлийн чиг баримтчааны үйл ажиллагаа одоо ойлголт болон үйл хэрэг гэсэн хоёр бүрэлдэхүүн хэсэгтэй. За ойлголт гэдэгт бол ажил мэргэжил сургалтаа холбоотой одоо өөрийгөө таньж мэдж ойлгох, өөрийнхөө сонирхол, чадвар, арга барил, давуу тал юу юм бэ гэдгийг бол сайн ойлгох хэрэгтэй. За ажлын ертөнцийг бас ойлгуулна. За энэ ямар ямар ажил төрлүүд байдгийг, энэ ажил мэргэжил нь одоо сургалттайгаа хэр нийцтэй вэ? За энэ ажил мэргэжлүүдэд одоо нөлөөлөх шийдвэрүүдийг бас ямар хүчин зүйлүүд байдгийг, жишээ нь одоо найз нөхөд, олон нийтийн мэдээллийн хэрэгсэл хэр үнэн бодит юм бэ гэдгийг судлах энэ талын ойлголт ботой болно. За мөн нэгэнт ойлголтоор одоо ажил мэргэжлээ сонгоцсон болвол энэ суралцах чиглэл ямар сургууль цаашд суралцах вэ гэдгээ сонгох хэрэгтэй. За энэ чиглэлийн ажил мэргэжлээ сонгосон бол түүнийгээ бас ямар одоо хичээлд илүү сонгон суралцах вэ гэдгээ хүртэл одоо эндээсээ суралцснаа. За тэгээ 10 дугаар ингээд хичээлийн сонголт хийх учраас үүнтэй холбоотой сонголтын 7 хоногийг амжилттай хийж хэрэгжүүлэх нь энэ үйл хэрэг болох чухал алхам юм аа. За 9 дугаар ангийнхны хамгийн чухал одоо агуулга нь бол хичээл сонголтын 7 хоног байдаг. За энэ үйл ажиллагаанд эцэг их багш, эцэг их суралцагчид хамтраад 10 дугаар ангийн хичээл сонголтыг хийгээд түүнийхээ дагуу мэрэгжлийн одоо төлөвлөгөө боловсруулах явдал байна. За 10 дугаар ангид заавал судлах хичээл, сонгон судлах гэж хоёр төрлийн одоо хэсэгтэй байдаг. За 10 дугаар ангиас эхлээд өөрийн сонирхол, хувь хүний чадвар тохируулан мэрэгжлээ сонгосон байгаа. Тэр мэрэгжлээгээ тохирох хичээлийг сонгодог. За 10 дугаар ангид бол нэг дөрвөн хичээл сонгоно. 11, 12 дугаар ангид түүнээсээ нэг нэгийг хасаа 3-3 хичээлийг сонгодог. За энэ бол хамгийн одоо анхаарал та байх зүйл байдаг.
За тэгэхээр хичээл сонголтыг одоо ямар судалгаагүй, ач холбогдлын ойлгоогүй хин нэг нь найзыгаа орохоор дагаа орчихсон ийм тохиолдол 12 дугаар ангид ороод нөгөө хичээлээ дахин дахин одоо солиод өөрчлөөд байдаг тохиолдлууд их байдаг. Тэгэхээр үүн дээр бол манай багш нар сайн анхаараарай. За тэгээд хичээл сонголтын 7 хоногт хийхдээ 7 хоногт болгон өдөр болгон бол төлөвлөгөөтэй байх ёстой. Жишээ нь сонирхлын чиглэлээ сонгохыг нийт өдөр хийхэд өөрийгөө таньж мэдэхэд 2 дахь өдөр, за 10 дугаар ангийн хичээл сонголтыг 3 дахь өдөр гэх мэтчлэнгээр ингээд үнэлгээ хийгээд нөгөө төрөө төлөвлөгөө боловсруулад эцэст нь эцэг эхтэй хамтарсан гарын үсэг зурж баталгаажуулна. За ингээд дүгнэлтээ та бүхэн сонсгоё. Тэгэхээр дунд сургуулийн төгсөлд хэдийгээр баяртай үйл явдал одоо хэдий ч эцэг эхчүүд баярлал хүүхдүүд баярлдаг хэдэгч хамгийн одоо гол нь бол энэ ухаалгаар ажил мэргэжлээ сонгож чадах нь нийгэмд болон хувь хүний амьдралын чанарт нөлөөлөх чухал үйл явдал юм аа. Тэгэхээр 12 дугаар ангиа амжилттай төгснө гэдэг нь ажил мэргэжлээ амжилттай төгснө гэсэн үг бол бишээ. Тэгэхээр сайн сурдаг хүүхэд ажил мэргэжлээ сайн сонгоно гэсэн үг биш. Тэгэхээр хүүхдийн сонирхлыг нэгдүгээр тавиарай. За хүүхдийн авьяас чадвар сэтгэл физиологийн онцлог тохируулан ажил мэргэжлээ сонгороо. За хамгийн гол нь хөдөлмөрийн цаг зээлийн эрэлт нийлүүлэлтийг сайн судлаарай. За ингээд энэхүү одоо зөвлөгөөнд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.